Дараагийн мэдээг хүргэе. Гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас өсвөрөө залуучуудад нөхөн үрчийн эрүүл мэндийн боловсрол олгох мэдлэг ур чадварыг дээшлүүлэх сургалт энэ сарын 16-ны өдрөөс эхэлсэн манай телевизээр өмнө мэдээлжсэн харин тус сургалтын үйл ажиллагаа үргэлжилсээр байна. Орхон аймгийн хэмжээнд 0-аас 17 насны хүүхэд 34724 байдаг. Иймээс нөхөн үрчийн эрүүл мэнд бэлгийн замын халдвар төвчний чиглэл, PC тоглоом донтох, архины хэрэглээ, мансууруулах бодис хэрэглэхээс зайлсхийх, эрсдэж болзошгүй аюулаас хамгаалах зорилгоор гүнзгийрүүлэн мэрэгшүүлэх, өсвөрийн залуучуудад нөхөн үрчийн эрүүл мэндийн талаар сургалт зохион байгуулах, сургагчид бэлтгэн үйлчилгээний хүртээн чанарыг нэмэгдүүлэх сургалтыг Орхон аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас эхлүүлээд байгаа юм. Манай нийгмийн ажилтны хүүхэд төлөвшил, багийн нийгмийн ажилтнууд нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй 3 өдрийн сургалт маань бас яг өнөөдрийн дороосоо нийгмийн ажилтнуудаас авсан тулгамдж байгаа сэдвүүдээр энэ сургалт маань явагдаж чиглэж байгаа учраас тодорхой гарц гаргалгаа ирсэн, хайсан, олсон орон нутгийн төвшөнд бол энэ асуудлууд дээр ахис дэвшил гарч үр дүнд хүрсэн ийм сайхан сургалт болно гэж ингэж ойлгож байна. Өргөнөр нь ийм сургалтууд зохион байгуулж байна. Сургалтууд яг жилдээ бол бас нэг 2-3 сургалтыг хүүхэд гэр бүл манай боловсрол соёлын урлагийн газар бол хамтраад явуулдаг. Энэ бол бас л нөгөө төсөв хөрөн мөнгө жилдээ батлагдсан цаад хүмүүсийн ажил дүр зохицуулах гэдэг боломж бол бас хязгаарлагдмал. Гэхдээ 2-3 сургалтыг бол жилдээ авдаг. Энэ жилийн сургалт маань бас яг манай нийгмийн ажилтны хүүхэд төлөвшлийн ажилтан багийн нийгмийн ажилтнууд маань манай аймаг орон нутагт яг ямар сэдвээр ярил хэрэгцээ шаардлага байна, ямар сэдв тулгамдж байна гэд өөрсдөөс нь саналыг авсан тэр дагуу чиглэлээ гаргаж мэрэгжлийн хүнийг авчирч байгаа гэсэн үг. За ингээд ер нь бол энэ удаагийн сургалтыг бид нар сургууль багийн нийгмийн ажилтны хөгжил төлөвшлийн менежерүүдийг чадахжуулах зорилгоор зохион байгуулж байгаа. За энэ сургалтын маань гол сэдвүүд бол одоо PC тоглоом донтдог, за тэр хүүхдүүдийг одоо онцлог, судлах, тэдэнтэй ажиллах арга зүй, за мөн архины хамааралтай гэр бүлийг одоо судлах, онцлог, тэдэнтэй ажиллах арга зүй, за мансууруулах бодис сэтгц нөлөөлөх юм хэрэгэлдэг тийм ээ. Өсвөр үеийн залуучуудыг судлах бас онцлог, тэдгээртэй ажиллах гэсэн юм сэдвүүдээр зохион байгуулагдана. За тэгээд манай аймгийн хэмжээнд бол одоо ер нь PC тоглоомд донтсон хүүхэд сэтгцэд нөлөөлөх ийм хэрэглэх мансууруулах бодис хэрэгэлдэг архины хамааралтай гэр бүлийн статистик сон судалгаа мэдээллийг одоо яг эрүүл мэндийн газар, цагдаагийн газар бүртгэгдсэн тоо хэмжээ мэдээлэлээр бид нар авдаг. Надлан гэр бүлийн туршилтын хөтөлбөр гээл 270 өрхийг бид нар хамруулад нэг жил хэрэгжүүлсэн хөтөлбөртэй хамруулж үйл ажиллагааг зохион байгуулахад 270 өрхийн 40 өрхийг хэд жишээлбэл архины хамааралтай гэр бүл байх жишээтэй иймэрхүү та баримтууд бол ер нь гардаг. Гэхдээ аймгийн хэмжээний нэгдсэн та баримтыг бид нар эрүүл мэндийн газар, цагдаагийн газартай хамтарч бас гаргадаг юм. Статистиктэй мэдээлэлтэй. Эрүүл мэндийн газар дээр Өнөөгийн нийгэмд хүүхэд өсвөр үеийн залуучуудад тулгамдж буй дараах асуудлыг хэрхэн шийдвэрлэх, хэрхэн үр дүнд хүрэх сургалтыг Улаанбаатар хотоос сургагч багш Сэтгэл зүй Баасан-Бат өргөдөн ирж сургуулийн нийгмийн ажилтан хүүхэд төлөлтийн ажилтан багийн нийгмийн ажилтнуудад компьютер донтолд архи согтууруулахунд мансууруулах бодис хэрэглээний төвшин гүнлэх аргачлал хувь хүний сэтгэл зүй бүрэн бүтэн байх 5 хэрэгцээ сургалтыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэхүү сургалт нь энэ сарын 22-ны өдөр хүртэл үргэлжлэн явагдах юм а.